70 сая долларыг байнга биллионер байлгана гэдэг бол энэ бол өөрөө зардал баг. Нөгөө хүү бодогдохгүй өсөхгүй. Тий. Билийн чинь. Тэгэхээр энэ нөгөө онгоцны ядаж зардлыг л тэр нөгөө биллионер аваад дараад байгаа хүн чинь төлөөтэй гэсэн үг. Монголоос цутах гэдэг юм уу? Тэ. Биллионер наваад юм хайж гэдэг тий. Монголд одоо гинт их хэмжээний биллион доллар авъя гэх юм бол гадаад банкнд байгаа долларын харилцааснаас биллион доллар аваад онгоцоор нааш нь ачуулаад тэгэхээр яг одоо хаан банк голом заавалтай үйлчлээ 3 том банк их хуйлдах боломжтой. За яг ямар тохиолдолд биллион доллар авч гудсан доороо хийх үү гэхээр тэр тохиолдолд бол банкнд итгэх итгэлгүй болцоод гэсэн. За сайн байцгаана уу та бүгдээ өнөөдрийн мэндийг хүргэе. За мөнгө авах нэвтрүүлэг маань NTV-гээр цацагдж байгаа хэсэг хугацаанд завсарласан. За одоо мөнгө авах подкастаар үргэлжилж байна. Өнөөдөр хамгийн ихний дугаараа хийхэд бэлэн болсон байна. За өнөөдөр очон хөрөнгө оруулалтын менежментийн компани захирал оргил зочноор ирсэн байна. Урилга хүлээж авсан баярлалаа. Өрсөнд баярлалаа. За тэгээд эхлээд оргил захирлыг товчхон танилцуулсан зүг баг гэж бодож байна. Яагаад гэхээр өнөөдөр бид бит хоёр бол бас нэлээд чухал сэдв ярих гэж байгаа. Тэр бол юу гэхээр 2025 онд долларын ханш одоо хэрхэн яаж цаашаа хөдлөх вэ? За 26 он руу бас ямархуу хөдөлгөөн хийж болох вэ гэдэг дээр одоо хөрөнгө оруулалтын сан удирддаг захирлын амнаас бүгдээрээ түүний дүгнэлтийг сонсгож байна. Тэгэхээр оргил захирал өөрийгөө бас товчхон танилцуулаач тийм ээ. За ямар түүхтэй, ямар туршлагатай, ямар академик бас боловсрол эзэмшсэн гэдэг бол одоо манай сонсогчдод бол маш чухал байгаа. Яагаад тэгэхээр өнөөдөр бас Монголд ингээд одоо байгаагаасаа өөрийгөө мундаг харуулдаг хүмүүс бас байна. Эсвэл мундаг мөртлөө мундаг харуулж чаддаггүй хүмүүс бас байна. Тийм ээ. Тэгээд энэ дунд нь үзэж байгаа хүмүүс маань бол үнэн хотлыг ялгаж бас чадахгүй байна. Тэгэхээр миний одоо баримталж байгаа бас нэг зүйл юу гэхээр эхлээд яг ямар зочин, ямар туршлагатай, мэдлэгтэй, ур чадвартай хүн өрсөн бэ гэдгээ маш сайн танилцуулахыг хүсэж байна. За ойлголоо. Байгаагаасаа мундаг харагдаж гин үгүй юу гэдгийг батлах гэдэг байна шүү дээ. За би болохоор банк хөрөнгөний зах зээл, хөрөнгө оруулалт, арилжаа чиглэлээр нэг 14 орчим жил ажиллаж туршлагатай хүн байгаа. 2010 онд МОС эдийн засгийг төгссөн. Тэгээд тухайн жилдээ Голомт банкнд анх тейлрээр ажилд орж исэн. За тэгээд нэг жил орчим салбар дээр ажилласны дараа азар хөрөнгөний удирдлагын газар ажиллах тийм хувь завшаан зохиолдсон. Тэгээд яг хөрөнгөний удирдлагын газарт ажилд ороод яг энэ хөрөнгөний зах зээлийн санхүүгийн зах зээлд бол дорлсон л та. Тэгээд нийт банкнд 9 орчим жил ажилласан байна. За дийлдер, ахлах дийлдер, арилжааны хэлтсийн захирал гэдэг ерөнхийдөө албан тушаалууд дээр ажиллаж исэн. За хөрөнгөний удирдлагын газар нь юу гэдэг вэ гэхээр банкны ерөнхийдөө сул чөлөөтэй байгаа их хөрөнгийг удирддаг. Одоо банк бол 100 төгрөгөөр одоо хадгаламж татлаа гэхэд 60-ыг зээлчээд 40-ыг нь өөрсдөө хөрөх чадвар өндөртөө удирдах өгөөж олдог. Тэр бол миний одоо гол ажлуудын нэг байлаа. За тэгээд ерөнхийдөө түүний дараа магистра хийсэн Английн Лондон хотноо Queen Mary University of London гэдэг сургуульд хөрөнгө оруулалтын чиглэлээр магистр хамгаалсан. За тэгээ хөрөнгө оруулалтын сангийн чиглэлээр ажиллана гэж олон жилийн өмнөөс бодож явсан. Одоо тэр зөв рүүгээ ажиллахаар шийдээд тэгээ магистра хийсэн байгаа. За түүнээс хойш бол яг хөрөнгө оруулалтын сангийн удирдлага чиглэлээр бол ажиллаж байна. За магистра хийж ирснээс хойш эхний ажил бол ардын үндэсний хөгжлийн санг эхний жил дээр нь удирдсан байгаа. За түүнээс хойш бол ерөнхийдөө очион дээр ажиллаад явж байгааг ойлгож байна. За бид нар бол ерөнхийдөө хувийн сангаар дагнж үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр олон нийтэд маркетинг хийдгүү шалтгаан маань бас тийм учиртай байгаа. За түрүүн бас нэг Голомт банкны нөөц удирдлагын газар ажиллах завшаан гэдэг нэлээд тийм чухал одоо амьдралд өөрийн чинь амьдралд нэлээд чухал үйл явдал болсон юм шиг үг ашиглаж байна л та. За дээрээс нь бас нэг 100 төгрөг татаад 40 төгрөгийг нь бол үр ашигтай ингээд удирдах хэрэгтэй гэдэг чинь. Тэгэхээр яг өөрийн чинь
хамгийн сүүлд одоо яг захирлаар ажиллаж байхад тийм ээ Голомт банкны захирлаар ажиллаж байхад хэдий их найдын хөрөнгийг өдөрддөг байваа. За тэгээд банк одоо жишээ нь тэр мөнгийг яг ер нь юу юунд ингэж байршуулт юм бэ гэдэг дээр бас нэг үзэгчдэд маань танин мэдхүн мэдлэг талаас нь хэлж өгч. Тохойд миний санахын банк нэг 6 орчим их найдын хөрөнгөтэй болж илүү да. Тэгэхээр нэг их найд гарan төгрөгийг бол одоо хөрөнгөний өдрлөлтөөр өдөртөх хэрэгтэй болж байгаа. Тэгээд ерөнхийдөө зохицуулалттай этгээд одоо хамгийн өндөр зохицуулалттай этгээд гэдэг нэг шүү дээ. Тэгэхээр айгүй олон тийм зохистой харьцаанууд хангаж ажиллах хэрэгтэй байдаг. За тэднийг хангаад ажиллахын зэрэгцээ одоо нөгөө талдаа банкны нөөц бололцоо тухайн нөхцөл байдалд нас тааруулж ажиллах хэрэгтэй. За наацхийн нэг жишээ ярихад одоо банк бол одоо 100 төгрөгийн зээл гаргахын тулд өөрөө тэрнийхээ одоо 12-ыг өөрөө гаргах хэрэгтэй байхгүй. Тэр өөр өрөнгийн хүрэлцээ гэдэг харьцаа гэсэн. Энэ харьцааг хангахдаа бид нар хэдийн хэмжээний зээл олгоод хэдийн хэмжээгийн эрсдэлгүй хөрөнгүүд байршуулаад хэдийн хэмжээгийн эрсдэлтэй хөрөнгүүд байршуулах уу гэдэг тооцооллуудыг хийж агаад нөгөө банкны зорилго зорилттой стратегийг уялдуулаад удирдах явдаг гэсэн. Хөрөх чадвар өндөртэй байх хэвээр тэр нь яагаад тэгэхээр банк бол хөрөх чадварын шаардлага хангадаг. Хүн очиод хадгаламжнаас мөнгө авъяхэд хизээд гаргаж өгөх одоо чадамжтай байх хэвээр. Тэгэхээр хөрөх чадвар өндөртэй нөгөө талаас эрсдэлгүй гээд ирэхээр тухайн одоо нөгөө нэг банкны одоо сул чөлөөтэй байгаа хөрөнгийн ихэнх хэмжээ нь ерөөхдөө засгийн газрын бонд төв банкны үн цас руу байрш таардаг. Эсвэл илүү эрсдэл өндөртэй хөрөнгүүд рүү одоо юу гэдэг компани бондууд руу байршуулъя гэх юм бол энэ ч нөгөө талдаа зээлтэйг натур адилхан болчихж байгаа байхгүй. Тэгэхээр тэр хэмжээний одоо компани бонд руу байршуулах эсвэл хувьцаанд хөрөнгө оруулалтын хэмжээ бол жоохон бага. Тэгтээ тодорхой хэмжээгээр бол явдаг гэсэн. За тэгэхээр эрсдэлтэй хөрөнгө оруулалт гэдэг дээр за тэгээ банк гэдэг талаас нь бас ингээд харахад нөгөө төлбөр тооцоог бас гүйцэтгэх үүрэгтэй байж байгаа те банк харилцагч хаа. Тэгэхээр энэ дөр бол нөгөө долларын арилжаа бол нэлийн хийгдэж таарна те. Тэгэхээр ер нь одоо долларын арилжааны хувьд одоо боломжтой бол те тухайд жилдээ ер нь хичнээн төгрөгийн долларын арилжаа хийдэг байсан бэ те гэдэг бас хүмүүст сонирхолтой ах гэж бодож байна. Хийж болохоор бол те болохооргүй бол мэдээж бас нууц гэж бодож байна. Окей. Энэ долларын арилжааны волюм дээр яг одоо барьцтай тоолоход хэцүү байдаг. Яагаад тэгэхээр энэ чинь аюул олон төрлийн арилжаанууд хийгдэн. Зарим нь одоо юу гэдэг аваа зараад гэхаар яг бодит байдал дээр одоо хоёр этгээдийн хооронд валют шилжсэн бага юм шиг мөрчлөө. Арилжааны волюм нь өндөр юм шиг харагдаад байдаг. Тэгэхээр яг одоо Монголд хэдэн тэрбум их найд долларын арилжаа хийгддэг гэдэг тийм статистикийг бол зохицуулагч байгууллагаас нэгдсэн байдлаар гаргуул зүгээр гэж бодож байна. Тэгэхгүй бол нөгөө банк болгон өөр өөрсдийнх нь тоог ингээд багцаалдаад байдаг. Тэгээд нэгдсэн зохицуулагчдээс нэгдсэн тоо гаргадаггүй учраас одоо энэ жоохон нууцлалтай тоо болох юм уу да гэж бодож байна. Тэгэхээр новоо юм байгаа үү? Өндөр. Ерөнхийдөө дотоодын валютын зах зээлийг бол 3 том банк ерөнхийдөө удирддаг. Ингэж удирдахдаа зах зээлийн суурь нөхцөл байдлын дагуу удирддаг. За яг одоо энэ хэсгээс ярианыхаа одоо үндсэн хэсэг рүү оръё. За яг гоё юм одоо үзүр гаргаад өгчлөө. За юу вэ гэхээр одоо зах зээл дээр бол хүмүүс ярьдаг. За энэ гурав нийлээл хувилдаал энэ үнийг долларын үнийг өсгөхөд тэгэл одоо цум ашиг хийгээд л байна. За тэгээд л одоо шулаатал байна гэдэг л ийм л юм ярьдаг штэ тий. Тэгэхээр яг одоо хаан банк, Голомт за худалдаа үйлчлэг 3 том банк яг хуйлдах боломжтой юу? Хуйлдаад одоо за өнөөдөр бүгдээ доллар зарахгүй шүү ч гэдэг юм да. Одоо зах зээлийг жоохон хямраагах юм. Та нэг 54 өсгөр зарна шүү ч гэдэг юм да. Тим кейс бол намайг ажиллаж байгаа жилүүд дээр бол байгаагүй. Боломжгүй, огт боломжгүй гэж бол хэлэхгүй боломжтой. Гэхдээ яг одоогийн нөхцөл байдлыг харахаар тийм хувилдаа явах ер нь боломжгүй харагддаг. Яагаад тэгэхээр зах зээлд бол төв банкны оролцоо нэлээд өндөр болсон. Тэгээ бүх арилжааны хуулга одоо ханшийн юмнуудын одоо түүхүүд одоо
одоо тайлангийн одоо баг өдрийн давтамжтай авж байгаа. За тэгээд зах зээл дээр ханшийг тэнцвэржүүлэх одоо гол хэрэгсэл нь төв банкны одоо валютын интернет толцсон байгаа энэ үед бол бүр боломж багасна. Нөгөө талаас чинь 3 том банк нь ерөнхийдөө ингээд хамгийн их клиент харилцагчийн бааз суурьтай хамгийн их арилжааны волюм нэггээр явна. Гэхдээ энэ чинь 10 гаруй банк байгаа шүү дээ. Бүгд л яг ханшаар өрсөлддөг зах зээл учраас тэгж хин нэг нь одоо юу гэдэг хуульцнараа зах зээл дээр давуу талыг олж аваад явах боломж бол маш муу. За тэгэхээр дахиад утсаа хөөрүүлээд явахаар валютын нөөц гэдэг юм руу бас орчиж байна л та. За тэгэхээр одоо хоёлаа яг энэ долларын ханшид суур талаас нь нөлөөлдөг хүчин зүйлүүд Монголд яг гол хүчин зүйлүүд юу байд юм бэ? За нөгөө онлоор бол одоо ингээл зөндөл юмнууд ярьж болно те. Тэр болгоно ингээд тоочно гэвэл цаг хүрэхгүй хитрхи онлын юм болоод бас өдөртэй болох байх. Яг бодит амьдралд Монголд практикт яг бид нар энэ долларын ханш одоо өсөх гэж байна ч гэдэм үү. Эсвэл удаашрна өсөлтөнд удаашрна гэдгийг баримжаагаар одоо мэддэг болёо гэвэл энгийн хүн ямар тоонуудыг харах хэрэгтэй. Окей. Ерөнхийдөө үн ханш, юуны ч үн ханш байсан. Гол нөлөөлөгч зүйл нь бол эрэлт нийлүүлэлт. Тэгэхээр долларын ханш өсөд байна гэдэг бол эрэлт нь их байна гэсэн үг шүү дээ. Нийлүүлэлт нь багасаад байна гэсэн үг. Тэгэхээр энэ эрэлт нийлүүлэлт ямар байгаа вэ гэдгийг харуулдаг одоо хамгийн гол үзүүлэлт бол төлбөрийн тэнцэл гэж улсын хувьд бол. Энгийнээр ярих юм бол юу харуулж байгаа нэхэр Монгол руу орж байгаа гадаад валют, гарч байгаа гадаад валют хоёрын аль нь их байна гэдгийг харуулдаг байхгүй. Тэгэхээр Монголоос гарч байгаа валют нь их байх юм бол эрэлт нь өндөр байгаад байна шүү дээ. Тэгээд ханшин дээр одоо өсөх чиглэлдүүдэд дарамт ирээд байна гэсэн. Тэгээд би ерөнхийдөө одоо энэ сонсож байгаа хүмүүсийг одоо төлбөрийн тэнцлийг одоо дотор нэг хідэн данс байдаг. Тэрийг нэг ойлгоод авчвал ер нь бол одоо энэ ханш яах вэ гэдгийг ер нь ойлгоч шүү. Тэгээ энийг би бас нэг жоохон дэлгэрэнгүй тайлбарлчих гэж бодод. Баг зэрэг онлайн. Гэхдээ би ингээ аюу энгийн болгоод тайлбарлаад өгье гэж бодод. За төлбөрийн тэнцэл ингээ Монгол улс руу орж байгаа гарч байгаа нийт одоо валютын урсгалыг харуулдаг юм байна гэх юм бол дотор нь ингээд 3 төрлийн данс баг. Урсгал данс, санхүүгийн данс, хөрөнгийн данс гэдэг. Ямар төрлийн валютын гүйлгээ орж гараад байна гэдгээс нь хамааруулаад бүлгэлж байгаа байхгүй. Тэгэнгүүт за урсгал данс гэдэг бол одоо айл өрхөөр ярих юм бол одоо тухайн айл өрх одоо эхнэр нөхөр хоёр ажил хийгээ, бизнес хийгээд одоо нэг орлого олно доо. Нэг ажиллаж амьдарч байхдаа орлого олж байгаа. Нөгөө талдаа бас ажиллаж амьдарч байхдаа бас тодорхой хэмжээний зарцуулалт хийж байгаа тийм. Одоо үйлчлэгээ аавна, бараа бүтээгдэхүүн худалдаж аавна, хоолунд аавна. Энэ амьдарч байхдаа үүсгэж байгаа одоо мөнгөний орох гарах урсгалын тэнцлийг нь урсгал данс гэж ойлгож байна. Тэгэхээр Монгол улсын хувьд урсгал дансан дээр юу вэ гэхээр гол валют оруулж ирдэг нь бол түүхий эдийн экспорт байна. Нөгөө талдаа импортоор ихэнх бараа бүтээгдэхүүнээ авч байна. Урсгал данс дотор бараа бүтээгдэхүүнийхэн тэнцлийг харахаар Монгол улс бол ашигтай байгаад байдаг. Валют их оруулж ирдэг. Нөгөө талдаа юугаар гаргахдаг вэ гэхээр үйлчлэгээр гаргахдаг байхгүй. За бид нар одоо ингээ өвөл Вьетнам явцгааж ийн гэдэг бол үйлчлэгээр гарч байгаа нэг хэлбэр. Гаднаас зөвлөх үйлчлэгээ авч ивэл үйлчлэгээр гарч байгаа нэг хэлбэр гэдэг. Эднэрийн бүгднийг базаад харахаар урсгал данс бол ерөнхийдөө ихэнх үед алдагдaltaй. Тэгэхээр бид нар яах нь вэ? Айл өрх компани бол үйл ажиллагаа явуулж явах үедээ ихэнхдээ алдагдaltaй ажилтгал тийм байгууллага байхгүй. Тэгэнгүүт энэ алдагдлыг нөгөө талдаа юугаар бид нар одоо юу гэдгийг нөхөд байна гэхээр санхүүгийн дансаар гадаадын хөрөнгө оруулалт байна. За гаднаас авч байгаа зээл тусламж юмнууд байна. Одоо бид нэр улс 500 сая долларын бонд гаргалаа гэхэд энэ мөнгө чинь санхүүгийн дансаар орж ирж байгаа гэсэн санаа олчдөг. Тэгэхээр энэ төлбөрийн тэнцлийг задлж хараад урсгал дансаар алдагдaltaй байгаа байвал за бид нар ер нь бол алдагдaltaй ажиллаж байгаа юм байна гэж ойлгочихвол валют гарах талдаа илүү одоо урсгал явж байна. За энэ алдагдлыг санхүүгийн дансаар нөхчихвэл за энэ бол төр зүрийн үйл ажиллагаа юм байна. Одоо нэг айл өрхөөр бол зээл аваад. Тийм, зээл аваад. Тэгэл одоо хамаг аппликейшнүүдээс зээл авч дуусвал банкудаас зээл авч дуусвал эцэст нь нөгөө альцсан яг мөнгө төлөхөө чадхаа болол дампуур шүү дээ. Тэрнтэй адилхан гэсэн. За, Монгол улс шиг ингээд энэ түүхий эдийн үнээс хамааралтай юм циклтэй эдийн засгийн хувьд бол ханшиг одоо доктортой ойлгоход бас нэг хүчин зүйл орж ирж байгаа төлбөрийн тэнцэлтэйг уялдаад. Энэ бол гадаад валютын албан нөөц гэдэг зүйл байна. Тэгэхээр яг нь бид нар төлбөрийн тэнцэл дээр алдагдaltaй юм уу, ашигтай байгаа үед энэ илүү гарсан мөнгө эсвэл дутж байгаа мөнгийг
гадаад валютын нөөцнөөсөө авдаг эсвэл хийдэг гэсэн. Одоо тэгээд сүүлийн 2-3 жил түүхий эдийн нүүрсний үн өндөр, тэгээд экспортын тоо хэмжээ нэмэгдээд манх руу маш их мөнгө орж ирлээ шүү дээ. Энэ үед төлбөрийн тэнцэл чинь нэмэх боломжтой байгаад энэ мөнгөний яах вэ гэхээр валютын нөөц рүүгээ хадгалаад байгаа гэсэн. Дараа нөгөө нэг айл өрхөөр бол нөгөө хадгаламжтай хоригдолтой тий. Нэг эдийн засаг хэцүүдэд ирэхээр тэр мөнгнөөс аваад хэсэг амьдрах гэсэн санаа болгоно шүү дээ. Энэ хоёрыг уялдаатай хардаг болсон багт ер нь бол валютын ханшаа харчна л гэсэн. Энэ тоо чинь бол одоо Монгол банкны статистикаар сар бол гарч байгаа шүү дээ. Монгол банкны статистик дээр байгаа 12 цаг юм байна гэдэг статистикийн төв хорооны вебсайт дээр байгаа сар болгон гарч. Сар болгон гарч. За тэгэхээр гарч байгаа мөнгө XD байвал долларын ханш өснө. Орж ирж байгаа мөнгө XD байвал долларын ханш одоо харьцангуй доктортой байна л гэдэг л дүгнэлт гарч ирж байна. За энэ дундуур бас нэг юм яг бодит практик дээр ингэ болоод байгаа нэг ажиглагдаад байгаа үйл явдлыг бас нэг асуучмаар байна. За долларын ханш өсөөд ирэхээр хүмүүс бэлнэр авах юм. Банкнаас бэлнэр аваад гуцанд ороо гэдэг яахааргүй өнөөдөр хүртэл заяа. Ингээд яг ийм үйлдэл хийгээд байгаа хүмүүс байна. Тэг би гайхдаг. Одоо Монголоос цутах гээд байгаа юм уу? Тэ бэлнэр наваад яг хайж гэдэг тий. Тэгээ хэлээр ч одоо 10,000 доллараас дээш доллар авч гарч болохгүй шүү дээ бэлэн. Тэгээ одоо нууж гарах гээд байгаа юм уу? Тэ. Тэгээд эсвэл одоо бэлнэр нь байлгаж агаад дэлгүүр ороод одоо хоолхонс авах гээд байгаа юм уу тий? Тэгээ энийг ядж хахт нөгөө нэг энэ хэвлэлийнх их хөөрөгдөх юм л да. 8 шарга дээр ханш ингэж өслөө гэл ингээл ерөөсө өдөр шингөө хэвлэлээр явчихаар сошиалоор араас нь бөмбөгдөл тэгэл хүмүүсийн айц хүүц автуулаад тэгэд хамгийн гол нь нөгөө хүмүүс нь бэлнэр аваад байгаа юм аа. Тэгэхээр хөргөлцөл энэ дээр нэг энэ бэлэн долларын нийлүүлэлт Монголд яаж хийгддэв юм бэ тий. Тэгэл хүмүүс нь нөгөө бэлэн доллар авангөт нөгөө банкуд нь байхгүй өнгөт пэ долларгүй болчих гээл шаагцгаагаал тий. Тэгэхээр энэ яг том асуудал муу юм уу биш юм уу? Заавал одоо доллар авч байгаа нь заавал бэлнэр авах хэрэгтэй мүү юм уу? Үгүй албагүй л дээ. Энд дээр нэг цэг тавьж. За тэгье. За яг ямар тохиолдолд бэлэн доллар авч гуцсан доороо хийх үү гэхээр тэр тохиолдолд бол банкнд итгэх итгэлгүй болцсон гэсэн. Банкуд нь дампуурч магадгүй байгаа үед бэлнэр мөнгө аваад гуцсан доороо идэг шүү дээ. Тэгтээ дампуурлын үед төгрөгөөр доллараар авч хийж байгаа шүү дээ. Тэгэхээр банкуд дампуурч яана гэдэг чинь уулс бодоо болж яана гэсэн үг байхгүй юу? Ер нь бол. Тэгэхээр төгрөг нь үнгүүд нь доллар үнэтэй байна. Ямар ч хүн өөрийнхөө хөрөнгийг хамгаалах үүднээс хийх ёстой л үйлдэлтэй. Банкуд нь асуудалгүй ажиллаж байх үед бэлэн доллар авч хадгална гэдэг бол өөртөө илүү зардал гаргаж байгаа л гэсэн. Яагаад тэгэхээр ер нь нийт гүйлгээний 95-аас дээш нь одоо бараг 99 рүү чүрж иж магадгүй. Ихэнх нь бол бэлэн бус дээр явчих. Данс хооронд явж байгаа. Банкны салбараар. Заавал нөгөө хэвлэлсэн мөнгө байна гэсээр тэр мөнгө бол биш. Бэлэн бусаар ихэнх мөнгө нөдөг байхгүй. Банкны баланс дээр харахад ч гэсэн ер нь бол бэлэн мөнгөний хэмжээ бол нийт одоо хөрөнгийнх нь 5-аас бага хувь л байгаа шүү дээ. Бараг 1-2% л. Тэгэхээр бэлэн долларын хувьд юу болдгоо гэхээр банкуд гадаадын банкн дээр долларын дансандаа доллартай. Тэр доллар нь хэний доллар вэ гэхээр дотор нөгөө нэг хадгаламж доллараар хийсэн хүмүүсийн доллар байгаа гэсэн үг байхгүй. Актив бас юм тэгж тэнцэж явж байгаа. Тэгэхээр Монголд одоо гинт их хэмжээний бэлэн доллар авъя гэх юм бол гадаад банкнд байгаа долларын харилцааснаас бэлэн доллар аваад онгоцоор нааш нь ачуулаад тэгээ авчираад энд бэлэн доллартай болдог байхгүй. Эсрэг тохиолдолд яг нь энд бэлэн доллар нэгсээд байвал буцааж онгоцоор аваачаад гадаад банкны харилцаанаас руу зузаатгаад бэлэн бус доллартай. Тэгжээс нөгөө төлбөр тооцооч явна шүү дээ. Түүнээс олон улсын гүйлгээс чинь бэлнээр бол ерөөсөө ихдэг. Тэгэхээр энэ нөгөө онгоцны ядаж зардлыг л тэр нөгөө бэлнээр аваад дараад байгаа хүн чинь төлөөд байгаа гэсэн үг. Чиглэлтэй өгдөг шүү дээ бэлэн доллар. Тий. Тэгээд одоо юу гэдэг нь банкуудын нөгөө нэг самбар дээр валютын зарах хань шугаш шүү дээ. Тэн дээр харах юм бол бэлэн доллар нь бэлэн бусаас үнэтэй байдаг шалтгаан нь бэлэн бусыг нааш нь онгоцоор зөөж авчирж ирээд өгж байгаа учраас бэлэн үнэтэй байдаг байхгүй. Тэгэхээр одоо ингээд банкн дээр очиж доллар авангуут нөгөөдөл нь байхгүй те байхгүй байна гэдэг. 1-2 хоногч гэдэг юм уу те. Тэнгүүт л одоо ингээл айгаал сандраад байгаа шүү дээ.
Тэр яг ийм хүмүүст юу гэж хандаж хэлэх ёстой вэ? Яг хөө ингэж байгаа юм. Банк одоо салбар болгон дээр сая доллар бэлнэр байлгая гэж бодъё заяа. Тэгэхээр одоо 50 салбартай банк бол нэг 50 сая долларыг за төв салбар дээр бол дахиад нэг 20 сая доллар ч юм уу. 70 сая долларыг байнга бэлнэр байлгана гэдэг бол энэ бол өөрөө зардал واخ. Нөгөө хүү бодогдохгүй өсөхгүй. Тий. Билийн чинь. Тэнгүүт банк чинь нэг талдаа гарч байгаа зардлаа нөгөө талдаа олж байгаа ашигтайгаа л тэнцвүүлж иж одоо орлоготойгоо тэнцвүүлж иж цэвэр ашиг өсгөн шүү дээ. Ядаж бууруулахгүй юм тий. Тэгэхээр ийм их хэмжээний үр ашиггүй хөрөнгийг хэвтүүлснээрээ нөгөө талдаа юунд нь сөрөг нөлөөлж ингэвэл их усрын зардал буурж болно. Одоо юу гэдэг хадгаламж төлж байгаа хүүгээ бууруулж болно. Эсвэл зээл олгож байгаа хүүгээ өсгөж болно. Тий. Тэгэхээр энэ нөгөө дамнда хэрэггүй байхгүй. Одоо тэгэхээр ингэж хэлээд зү нэг тэр таны аваад байгаа долларыг нөгөө талдаа хүмүүс олон одоо хадгаламж хийж харилцагч нар хийцэн байгаа тий. Одоо банкнд авч хийцэн байгаа. Тэрийг тэр харилцагчаас авсан доллароо бэлэн бусаарч бай бэлнэрч авсан доллароо бэлэн бусаар системд байлгаж эргэлдүүлж авахгүй бол энд хүү төлөд өгдөг. Энд адилхан илүү хөвгтэй хүү олж иж ашигтай байна. Гэтэл энд их хэмжээний нөгөө бэлэн доллар кассанд байгаа талхаар энд хүү төлөд байгаа мөртлөө энэ дээр хүү байхгүй. Буюу цэвэр одоо шууд зардал болоод байна. Тий. Одоо жишээ нь юу яаж байгаа байхгүй. Тэгээд ийм зардалтай байдаг учраас мэдээж одоо хамгийн байлгахыг хүсдэггүй. Уу яг байлгал л та. Тодорхой хэмжээний тэн нөгөө гүйлгээ явж байгаа шүү дээ хэрэгцээ байгаа. Баг байлгах хамгийн одоо оптимал хэмжээгээр нь байршуулдаг байхгүй. Энэ дээр нөгөө өнгөрсөн хугацааны одоо гүйлгээний дата матан дээр ажиллаж агаад одоо 7 хоногт ганц удаа хийгддэг гүйлгэн зөрүүлээд 7 хоног жингээ их хэмжээний мөнгө байлгах шаардлагагүй байхгүй. Гинтийн тэм тохиолдлууд дээр захиалагч бид нар одоо 1 хоногийн дотор аваад юм ярьж гэдэг юм уу те. Иймэрхүү байдлаар шийдээ авчиж байгаа. Энэ нь одоо бүх одоо оролцогч талуудад үр ашигтай. Тийм хувилбараар явж. Тэгэхээр товчхондоо бол бид нар доллар хэвлэдэг учраас хэрвээ та бэлнэр доллар аввал гаднаас авчрах нэ. За тэгээд тэр нь бүх зардал болох нэ. Яагаад хүссэн хэмжээнд бэлэн доллар шууд авахэр байдгүй гэхээр зардал байдаг учраас бас байдаггүй байх нэ. Тэрнээс биш тэр банк тэр одоо манай улс ч юм уу те нөгөө дампуураад одоо эвгүтэх гээд байгаа учраас доллар нь байхгүй байгаа гэсэн үг бол биш шүү. Хоёулаа сая гэхдээ нөгөө юу бэлэн доллар байна нүг гэдгийг одоо нөгөө худалдаж авах талаас нь ш одоо долларын данстай тэрнээсээ бэлнээр гаргаад авъя гэдэг тохиолдлыг ерөнхийдөө ярьж байгаа хэрэг. Бас нэг доллар байхгүй гэдэг. За бэлэн чалга бэлэн бус чалга гэдэг нөгөө лимит тогтооцлоо гэж. За тий. Яваад байдаг үед шүү дээ. Тэр чинь болохоор арай өөр. За. Бас яг чиний сая хэлсэн шиг Монгол улс доллар үйлдвэрлэдэг. Бид нар яаж олдгоо гэхээр түүхийдээ ухаад гадны нөхдүүд тэрийгэ зараад тэрнийхэн төлбөрт валют авдаг. Тэгээс одоо банкуд бол валютыг үйлдвэрлэдэг байхгүй. Тэгэхээр нөгөө нэг банкуд зарах долларгүй байна гэд хаачхаар за энэ банкуд чинь долларгүй болчих гэж бодоод байдаг нь бас нэг жоохон өрөөсгөл өнцгтэй. Банкуд яд гүхээр худалдаж авсан доллараар зардаг. Тэгээс одоо юу гэдгийг нэг харилцагч хадгаламжиндаа хийсэн долларын авиас зардаг байхгүй. Яа тэгэхээр тэрийг авиасчаа зарчих юм бол нөгөө хүн чинь эрсдэлд орчод байна шүү дээ. Нөгөө хүний эрсдэлд оруулахгүй тулд хүний хадгаламжиндаа доллар зарахгүй. Тэгэхээр ямар тохиолдолд зарах доллартай болох вэ гэхээр одоо нөгөө түүхий зарсан нөхдүүд чинь доллартай олцоод за Монгол байх нөгөө цалингаа 50 дотроо төлнө те бараа бүтээгдэхүүн худалдаж авах төгрөг хэрэгтэй. Тэр төгрөгөө олохын тулд доллараар заран тэрийн банк худалдаж аваад нөгөө талд нь гаднаас одоо юу гэдгийг гадагшаа сургалтын төлбөр явуулах гэж хүнд буцааж зарж байгаа юм. Дунд нь зуучлагч л ахгүй юу. Тэгээ зуучлагч чинь бол тэр валютыг бий болгохгүй. Нэг тал нь байхгүй бол нөгөө тал нь байхгүй бол гэсэн. За окей. За тэгэхээр яг нэг ингэж Монгол бидний өдөр тутмын амьдралд нэг байсаж байгаа тохиолдог нэг хоёр үйл явдал юм шүү дээ, тэ. Бэлнэр авъя гэхээр алга гэдэл шуугаад эхэлнэ. Банкн дээр очиж доллар авахад лимит тавьчих 5.10 сая гэдэл шуугаад эхэлнэ. За юм байна. За тэгвэл энэ бол ингээд нэлээ одоо юу гэдэг юм долларын валютын нөөц буураад нийлүүлэлт багассан үед л тохиолддог үйл явдалтай. За тэгвэл одоо яг нөхцөл байдал ямар вэ? Суурь талаас. Түрүү хэллээ шүү дээ, төлбөрийн дэслэгээ голгол тоонуудыг харчаад явж хахад ер нь бол баримжаатай амьдрын шүү гэдэг. Тэгэхээр яг одоо 4-р сарын тоонууд гарцсан байж байгаа. Тэгэхээр эхний 4 сарын тоон дээр үндэслээд харахад долларын ханш
цаашаага ямар хуу өсөлт хөдөлгөөн гаргаж болохоор байна вэ? За өнөөдрийн байдлаар нэг 4.6 орчим хувиар оны эхнээс өсчөөд байна. За энэ тоо цаашаага суурь нөхцөл байдалтай уялдаад хэрхэн яаж хөдөлж болох вэ гэдэг дээр суурь тоонуудтайгаа уялдуулаад түрүүчийн ярьсан онлын одоо юмаа тоотой холимог болгоод практикл болгоод дүгнэлт өгч. Окей. Би түрүү нөгөө төлбөрийн тэнцлийн урсгал дансыг хараарай гэдсэн шүү дээ. Урсгал дансан дээр бол 120 сая ашигтай 2023 онд. Энэ нь 24 онд 2.4 тэрбум долларын алдагталтай болсон байна. Бид нар одоо компаниор бол 24 онд 2.4 тэрбумын алдагталтай ажилласан байна шүү дээ. Энийг санхүүжүүлэх гээд санхүүгийн дансаар 3.3 тэрбумыг буцааж оруулж ирсэн. Тэгээд 24 оны яг төлбөрийн тэнцэл Монгол руу орсон гарсан валютын нийт тэнцлийг харах юм бол нэмэх 600 сая доллар байдаг. Тэгэхдээ компани бол алдагталтай ажиллаж байгаа байхгүй. Тэгэхээр 24 оноос эхлээд ерөнхийдөө ханш өсөх суурь нөхцөл бол бүрдсэн. 23 онд бол төлбөрийн тэнцэл нийт 1.5 тэрбум доллар байсан баха. Тэнцлийн ашиг нь. 23 он бол маш сайн жил байсан. 23 онд долларын ханш доктортой байх маш ойлгомжтой жил байсан. 24 оноос зах зээлийн нөхцөл байдал муудж эхэлсэн. Одоо компаниор бол алдагталтай мөнгө гадагшлах урсгалтай ажилласан. За гаднаас зээл тусламж аваад ерөөдөө төлбөрийн тэнцэл маань эерэг гарсан. За зээл тусламжаас томуудаас гэх юм бол одоо бахан бондууд гаргалаа шүү дээ. Бид нар ч одоо ингээд эерэг урсгал болж олж ирж байгаа. Тэгээд 24 онд төлбөрийн тэнцлийг муутахад гол нөлөөс өгчин зүйл бол импортын өсөлт. Экспорт айхтар өсөөгүй мөрчлөө импорт нь асар өндөр өсөлт үзүүлсэн. Асар хэмжээний машинууд орж ирсэн бүгд санаж байгаа тийм. Энд ч бас нөгөө талаас хүмүүсийн одоо эдийн засагт итгэлийг бас харуулдаг юм л. Эерэг хүлээлттэй байна гэсэн. Тэгэхээр нөгөө баахан зарцуулт хийгээд шүү дээ. Зээл аваад юм аваад шүү дээ. Тэгж бид нар бол компани дээр яадаг вөхөр бид нар өөрсдөө нэг тийм ханшийн одоо юу гэдэг хөдөлгөөнийг хэмждэг тийм модель хөгжүүлсэн байгаа. Тэгээд дээрээс нь өөрсдийн туршлага дээр үндэслээд тодорхой хэмжээний шийдвэрүүдээ гаргаад явдаг. Тэгэхээр би ч одоо энэ чиглэлд олон жил ажилласан болохоор ерөнхийдөө одоо жилийн дараа долларын ханш хэдэн төгрөг тэнцэх вэ гэд таамаглахаар алт хамгаалал амар өндөр байдаг байхгүй. Ерөнхийдөө нэг 95% интервал нь бараг 300-400 төгрөгийн зайтай ийм. Тэгээ энэ хоёр ийм зайн дотор жилийн дараа ханш хаанч явж магадгүй гэхээр шийдвэр гаргахад аюул төвөгтэй болчтой. Тэгэхээр бид нэр өөрсдийн онцлогтой тааруулаад арай өөр талаас нь хардаг гэсэн ханшиг. Бид нар бол хөрөнгө оруулалтын сан удирдах байгаа учраас ерөнхийдөө хөрөнгийг валют руу шилжүүлэх эсвэл өрөө шилжүүлэхийн процессыг бол нэлээд хурдан хийж чаддаг. Тэгэхээр бид нар бол жилийн дараа ханшиг заавал харах гэдэг шаардлагагүй. 3 сарын зайтай маш тодорхой хараад явж байхад бид нар маневр хийгээ явж чаддаг. Тэгээ эндээ зориулаад нэг модель хийцэн. Тэгэхээр маа моделлийн одоо суурь ажиллах зарчим нь юу вэ гэхээр ийм хэдэн assumption одоо юу гэдгийг төсөөллүүд дээр суурилж байгаа гэсэн. За нэгт бол ханш макро эдийн засгийн хөдөлгөөний одоо илрэл юм аа гэж харж байгаа. Эдийн засгт юу болоод байна? Тэр нь ханшаар илэрч байна гэж харж байгаа. Хоёрт төв банк бол одоо ханшийг хүчээр барьдгүй гэж харж байгаа. Ерөнхийдөө зах зээлийн нөхцөлийн дагуу ханшийг хөдөлгөж идэг. Тэгэхгүй бол бид нар нөгөө талдаа валютын нөөц маань ер нь бол тийм их биш байхгүй. Тэгэхээр нөгөө ханшийг уян хатан хөдөлгөж явах хэрэгтэй. За энэ хоёр дээр суйрлаад бид нар яаж байгаа гэхээр өнгөрсөн хугацааны одоо макро эдийн засгийн тоо мэдээлэл дээр үндэслээд яг өнөөдрийн байдлаар одоо төв банк оролцоогүй бол ханш ямар түвшин дээр тогтох вэ? Тэнцвэртэй ханш юу явах вэ гэдгийг ерөнхийдөө тооцож гаргадаг гэсэн. Тэрийг өнөөдрийн зах зээлийн ханштай харьцуулчихаар ханшин дээр өсөх талд нь дарамт байна уу, буух талд нь дарамт байна уу гэдгийг харцдаг гэсэн үг хэвхэв. Тэгээ энэ хөдөлгөөнөө сар болгон хараад явчихаар макро эдийн засагт өөрчлөлт ороод байна уу, эсвэл өөрчлөлтийн ханш руу шингээгээд байна уу гэх мэдээллүүдээ ингээд аваа явчихдаг. Дээрээс нь одоо туршлагаа ашиглаад шийдвэр гаргадаг гэсэн. Тэгээ би энэ дээр нэг жишээ хэлмээр өнгөрсөн оны 6 сард сонгуулийн өмнөхөн гэсэн үг шүү дээ. Бид нар энэ яг модельөө гаргаж ирээд үнэлээд харахад бол өнгөрсөн 10 хэдэн жилийн хугацаанд одоо хамгийн өндөр хэмжээний ханшийн өсөх дарамттай ирсэн байсан байхгүй. За ямар ч байсан ханш өсөх юм байна гэдэг бид нар ингээ харч чаа гэсэн. За ямар хэмжээгээр өсч ийж
тэнцвэртэй ханшин дээр хүрэх үү гэдэг маа модель бол тухайн үед 10 гэж заажсэн нэмэх 10. Гэтэ эн чинь зүгээр яг нөгөө нэг 0 чод нэмэх 0.2-ийн хооронд ш нэмэх хасгын хооронд ингэж хэлбэлждэг байхгүй эцсийн үр дүн маань. Энийг бас тайлбарлах юм бол одоо хүмүүсийн хүлээлт мүлээлтгээ олон юм байж болно. Гэхдээ яг тийшээ ороод яах. Ямар ч лээс амар их дарамттай үе өнгөрсөн жилүүдийг харах юм бол тэгээ бид нэр долларын хөрөнгө оруулалтуудыг өнгөрсөн оны 6 сард хийгээгүй. Яагаад тэгэхээр нөгөө туршлагаараа мэдж байгаа байхгүй. Сонгуулийн өмнө ханш хөдөлдөг юм аа. Хүмүүс анзаарах юм бол улсын их хурлын сонгуул дуусаад дараа нь орон нутгийн сонгуул дуусаад намраас нь ханш хөдөлж эхэлсэн тийм ээ. Тэгээд хамгийн сүүлд бид нэг ханшаа үнэлээд харахад бол энэ одоо юу ханшийн дарамт гэж хэлээ л дээ. Энэ маань бол 10% байсан бол одоо нэг 5 орчим хувь дээр ирсэн явчих. Тэгэхээр энэ 5% дээр ирсэн нөө макро эдийн засгийн нөхцөлөд сайжирсан да биш. Нөхцөлөд бол жоохон онцгой хэвэндээ байна. Зах зээлийн ханш маань өсөд одоо энэ хоёрын хооронд одоо дарамтыг бууруулж байна гэж. Нөгөө талаас нь юу гэж харж болох вэ гэхээр гадаад валютын нөөцөн дээр ирээд байсан дарамтыг тодорхой хэмжээгээр ханш руу шилжүүлсэн байна гэж харж байна. Тэгэхээр одоо дахиад 5% өснө гэсэн үг. 5-аас их ч өсөх боломжтой, бага ч өсөх боломжтой. Бид нар зүгээр өнгөрсөн хугацаатай харьцуулбал ямар хэмжээний дарамт байна вэ гэдгийг харж байгаа. Энэ дээр Төв банкны одоо юу гэдгийг Төв банк ч өөрөө улс төртэй бол одоо ялцгүй холбоотой шүү дээ. Яг одоо хараат бус үйл ажиллагаа бол явуулахад хэцүү харагддаг. Тэгээд дээрэс нь Монгол хүн л болсон хань одоо нийт хэрэглээ импорт дээр нэлээд хамаарал өндөртэй учраас аль болох л нөгөө долларын ханшийг доктортой байлгачих гэсэн хүн болгоны хүсэл байдаг хөөхгүй. Тэгэхээр энэс үүдээд энэ модель заавал одоо хэрэгжих албагүй. Бид нар юу гэж харж байгаа нэхэр одоогийн нөхцөл байдалд бол нэг 5 тэрбум гаруй долларын валютын нөөц байна. Тэгэхээр ханшийг огцом одоо 5%-аар хөдлөгчгүйгээр он дуустал бол айжуухан хөдлөж чадах юм байна. Тэр чадамж нь Монгол банкнд байна гэж харж. Яагаад тэгэхээр ханш огцом өсөөд ирэхээр юу болдгоо гэхээр илүү сөрөг нөлөөллүүд нэмж гарч ирэлдэг. Хадгаламж хөрвүүлдэг. Шаардлагагүй эрэлтүүд зах зээл дээр нэмэгдээд улам ханшиндаа дарамт үзүүлээд байдаг учраас тодорхой хэмжээний одоо юу гэдгийг хязгаар хүртэл одоо айжхан хөдлөх нь бол одоо Монгол банкны хувьд зорилтонд байх болов уу гэж би төсөөлөд байгаа байхгүй. Тэгэхээр энэ жилийн хувьд он дуустал бол дахиад 5% өсөлт байх боломжтой. Тэгтээ огцсон бол хөдлөхгүй байх. Нэг юм бол тодорхой долларын ханш бол буухгүй. За ер нь оныг 1-ээс 12 дугаар сар гэдээ хуваавал яг долларын ханшийн өсөлт аль хэсэгтээ илүү хурдтай гард юм бэ? Энэ дээр яг нэг одоо seasonality гэж ярьдаг шүү дээ. Удирдлын нөлөө энэ төр ажиглагдсан зүйл байдаг бах. Тэгэхээр энэ дээр ямар дүгнэлттэй байгаа вэ? Яг статистикаар тооцоод яг батлагдж гэнэ гэж харах юм бол нэг сүртэй харагддаг. Тэгэхдээ нэг 20 дугаар улиралд бол долларын ханш одоо харьцангуй тогтвортой байдаг улирал. Бусад улирал нь ерөнхийдөө нөхцөл байдлаас хамаарч. 3-4 дугаар улирлууд ерөнхийдөө жоохон өсөх талтай. Ялангуяа одоо наадам дуусаад 9 сараас он дуустал бол жоохон өсөх талтай дарамт ихтэй. Тэгээ манаас нөгөө нэг улсын онцлогтой бас хамааралтай л болж байгаа юм л та. Тэгээ уул уурхай идэвчдэг сарууд нь дулааны сарууд, уул уурхай идэх багтай сарууд нь өвлийн сарууд гээл хэрэглээ бол байнга л явж байгаа шүү дээ. Өвлж баяр байна, зунж баяр байна. Хүмүүс байнгын хэрэглэнэ. За машин нь бол арай жоохон одоо нэг сараас эхэл захиалагддаг юм уу. Тэгэл бусд нь бол байж л байгаа. Валютын ор хурсгал талаас уул уурхайхан ажиллаж байгаа удирдлын циклийг л дагаад. За тэгэхээр урсгал тэнцэлтээр хамгийн том орох урсгал юу байгаа гэхээр экспорт дээр нүрс гэж байгаа тийм. За манай экспортын одоо 60% эзэлж байна. Тэгээ энэ нүрсний үн маань өөрөө жилийн өмнөхтэй харьцуулахад 45%-аар буураад экспортын нүрсний үн дундаж үн $66 ирсэн байна. За жилийн дүнгээр аваад үзвэл биет хэмжээ бол буураагүй байна. Тэгэхээр нөгөө валютын нөөцт маань цаашаа хэр зэрэг хурцтай буурах вэ эсвэл тогтворчих уу гэдэгт одоо энэ нөгөө нүрсний экспортын мөнгөний дүн их чухал байгаа шүү дээ. Тэгэхээр яг нүрсний экспортер фокуслаад харуул. Энэ жил болоо ирэх жил 16. За тэгээ байж тал нөгөө бондуудад төлнө те. Тэгэхээр
энэ жил бол эх жилийн нүүрсний экспорт буюу нөгөө талдаа хятадын одоо худалдаа авалт ямар байх вэ? Үн талаас, хэмжээ талаас ямар хүлээлттэй байна вэ? Нүүрсийн үнийг ярихад одоо гол одоо нүүрсний хэрэглэгч хятад улсын үнийг ярих хэрэгтэй. Тэгээ үн эрэлт нийлүүлэлтээс хамаарж байгаа шүү дээ. Энд юу болж байгаа гэдгийг ярих хэрэгтэй бол. За хятад юу болоод байна гэхээр за коксч нүүрсийг бол юунд хэрэглээд байгаа? Ган үйлдвэрлэхэд хэрэглээд байгаа. Хятадын гангийн үйлдвэрлэлийн хүчин чадал бол дотоодын хэрэгцээг бол лизинг аваад гарцсан. Маш өндөр хүчин чадалтай болсон. Тэгээд экспортыг асар их хэмжээгээр хийж байгаа. Асар их хэмжээгээр үйлдвэрлэж чаддаг учраас нэгжийн өртгөн баг гардаг. Тэгээд маш хямдхан одоо төмрийн одоо гангийн бүтээгдэхүүн экспортлж чадж байгаа. Энэ бусад улсууд дээр дарамтлуулаад байна л та. Өөрсдийнх нь одоо үйлдвэрлэлийг унгаачихад. Тэгэхээр нөгөө бусад улсуудын одоо Трампаас ахуулаад те энэ хятадтай худалдааны дан хийгээд байгаа чи ерөөсөө л хятад хитрхи сайн бараа бүтээгдэхүүн үйлдвэрлээд экспортлоод байгаатай холбоотой байхгүй. Асар хүчрхэг үйлдвэрлэж болсон. Тэгээд өөрөөсөө хэлсэн байдгийн. За бид нар бол гангийнхан гарцыг нэг 5% таньяа. Тэгэхгүй бол та хэд баларлаа гэдэг. Тэгээ нөгөө нэг гангийн гарцсан 5% буурчаар яах вэ? Нөгөө талдаа гангийн үйлдвэрлэхэд хэрэгжээ коксч нүүрсний эрэлтэн дээр нөлөөлчихөж байгаа байхгүй. Эрэлт нь айхтар 5%-аар ч арай буурахгүй. Гэхдээ өсөлтгүй болчин баг зэрэг буурна гэдэг бол нүүлт нийлүүлэгч нар одоо өсөлдөж байгаа зах зээл болчихж байгаа байхгүй. Орос байна, Монгол байна, Австрали байна. За Америк байсан. За Индонез бол жоох эрчим хүчний нүүрс талд. Яг коксч нүүрс гэж ярих юм бол энэ дөрөв гол. Тэнгүүд одоо Оросч коксч нүүрсээ нэммээр байгаа. Монголч 100 сая тонныг гээд өөртөө тоогоо хилээд байгаа. Тэгэхээр чи яах нь вэ? Нөгөө хятадын нөгөө нэг томроогүй зах зээл дээр чинь нийлүүлэлт нь нэмэгдээд эхэлж байгаа хэрэг. Тэгэхээр ойлгомжтой. Эрэлт нь нэвэндээ, нийлүүлэлт нь нэмэгдсэн, ханш нь буурна. Өргөжлүүлээ бүр буурах уу гэвэл бас боломжтой. Одоо $65 гэдэг бол дундаж энэ нөгөө эрчим хүчний нүүрс, коксч нүүрс хоёрын одоо жигсэн дунд гэсэн үг шүү дээ. Коксч нүүрс бол миний сүүлд авсан мэдээллээр бол ерөнхийдөө өртгөөсөө доошоо орж юу эрчим хүчний нүүрс нь зарж байгаа хүн жоох өртгөөсөө доошоо орж эхэлж байна гэж. Тэгэхээр нөгөө үн ханшийг одоо засдаг гол юм нь үн ханш өөрөө байдаг байхгүй. Тэгэхээр одоо өртгөөсөө доошоо ороод ирэхээр экспортоо багасгаж эхэлнэ тий. Тэгэхээр нөгөө ханш маань буурхаа болох одоо эсвэл усч өсөх эхний урьдчилан нөхцөл бүрднэс. Коксч нүүрс тал дээр бол дахиад буурах боломж бол бас харагдаад байна. Хизээ өсөх үү гэхээр энэ жилдээ л магадлал маш бага байна. Ирэх жил өсөх магадлал бас миний хүлээлтийн хувьд бол бага байна. Тэгэхээр одоо сайн 3 жил гоё нүүрсний үн өндөр гоё цикл явлаа шүү дээ. Одоо бол улирлаар бол одоо өвөл дөнгөж эхэлж гинэ үү гэсэн юм харж байна. Тэгээ том эдийн засаг чинь эргэлт хийх гэж айгуу уддаг юм билээ л дээ. Тэ. Тэгэхээр ер нь одоо миний бодлоор бол 27 оноос л жоохон нар үзэх юм та. Нүрсэн дээр тэ. Гэж бодод байгаа. Засгийн газраас нь эдийн засгаа дэмжигч нэлээх харах хэмжээ авч байгаа. Нөгөө талд нь одоо Америктай худалдааны дан хийж байна. Энэ бол одоо юу гэдгийг болтшгүй, зайлшгүй, inevitable гэдэг шүү дээ. Юу гадаад худалдааны дан гэснээс өчигдөр одоо их хурлын чуулган дээр энэ гадаад худалдааны дан гэл нэг гамшиг л байгаа юм шиг л ирсэн. Хүн болгол яглаа л та. Тэгээд би бас бодчихлээ. Одоо энэ альва зүйл бол сайн муу хоёр талтай. Бид нар бас энэ гадаад худалдааны дайны дундуур бас тийг зөв ашиглаад ялангуяа тэр нэхмэл бүтээгдэхүүн, даавн бүтээгдэхүүн, оёмл бүтээгдэхүүн, за ноос, ноолуур гэх зэрэг энэ харьцангуй давуу талтай байгаа түүхийд нь манад байдаг энэ түүхийдүүдээ ингээ боловсруулсан болгоод тэрийг жишээ нь Америк руу нийлүүлэх бас боломж харагдаад байгаа байхгүй. Яг тэгэхээр хятад бол Америк руу нийлүүлэхэд хүндрэлтэй болчихлоо. Тэр илүү бараага Европ руу шахаж байна. Тэгвэл бид нар энд бас тэр түүхийдийн бас давуу тал гэж бас байна шүү дээ. Тэрийг ашиглаад үнэхээр одоо нэг богино хугацаанд үйлдвэрлэлээ сайжруулж байна. Бас тэр
том зах зээл рүү ямар нүрс гарах гэж байгаа шүү дээ. Хятад руу ямар нүрс зөхөх гэж байгаа ш. Ингээд боломж болоод ашиглах. Тэр нь бол манай эдийн засаг жижигхэн учраас тэр экспорт хийж чадвал тэр дүн бас өндөр байдаг. Одоо би нэг Америк Хятадын хоорондын худалдаан дээр яг энэ нэхмэл оёмл ийм бараа бүтээгдэхүүн даав хевсэнцэр хэр их явд юм бэ гэдэг харахаар $24 гэдэг ийм ерхий тоо байхгүй. Тэгэхээр яг энэ дэр мэргэжлийн үнэвд яг юу гэж харж байна? Энэ гадаад худалдааны дайн үнэхээр Монголд ийм аимшигтай сөрөг нөлөө үзүүлээд бид нар одоо ингээд тэрнээс ингээд айгаад байх хэвээр зүйл мөн үү? Биш үү? Алей юм чи хоёр талтай шүү дээ. Ямар нэг аюул учирж ивэл, эрсдэл учирж ивэл нөгөө талд нь боломж хизээд байдаг шүү дээ. Тэгэхээр боломж бол хизээд гарч ирж байдаг. Тэрийг ирж хайж олоод ашиглал асуудал л та. Тэгээд бид нар валютын ханш маань ингээд их одоо дандаа өсдөг. Шалтгаан нь болохоор бид нар түүхийн эдээс хамааралтай улс байна. Тэгээд түүхийн эд нь ханш нь өссөн үед ханш нэг буурахгүй ч гэсэн ядаж доктортой байж байгаад. Тэгээд буцаж түүхийн эдийн үн унах нь тодорхой энэ чинь циклтэй бүтээгдэхүүн. Тэр үед нь ханш нь өргөлүүлээд өсдөг. Энэ циклээсээ гарах юм бол түүхийн эдээсээ л хамаарлаа бууруулах хэрэгтэй болно л доо. Эсвэл одоо эсрэг чиглэл төлөвлөдөг түүхийн эдийг олборлох хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр яг саяны доллар бол одоо Монголын бас нэг экспортын гол бүтээгдэхүүн. Тэгэхдээ яг тоо хэмжээгээр ярих юм бол манай эдийн засгийн жоохон жижиг. Яг сайн одоо юу гэдгийг боловсруулад эцсийн бүтээгдэхүүн гараад нэлээд их одоо value added болгоод тэгжээж гарвал нэлээд том дүн болж болох. Тэр $1 л гэдэг байгаа шүү дээ. Одоо 300. Манай худалдааны нийт хэрэглэлч одоо бараг $25-6 тэрбум болж байна. Импорт $14-5 тэрбум. Тэгээд энд гол одоо нугалж байгаа зис нүрс хоёр байгаа. Бид нар яг доллар байж болно л доо. Үүсгэж байгаа юм биш. Илүү одоо том дүнгээр нөлөөлөх боломж нь алтан дээр харагдаад байгаа хэрэг. Яг энэ нөхцөл байдалд. Алт чинь нэг өнгөрсөн жил нийт экспортын нэг 6.4 билж байна бас. Хэдхэн жилийн өмнө л нэг унц алтж одоо доллараар $1200-300 харьцал хэлбэлцдэг байлаа шүү дээ. Одоо энэ чинь $3000 гарчиж байгаа хэрэг. Дахиад өсөх боломж байна. Тэгээ энэ нөгөө нэг худалдааны дайнаас үүсэж байгаа боломж нь бол алт байна. За сэний ярьдаг доллар байна. Өөр ямар бүтээгдэхүүнүүд бид нар энд үйлдвэрлэлээ гаргаж болох вэ гэдэг юмыг харах хэрэгтэй. Тэгэхдээ үйлдвэрлэхэд бас учир байна гэж тийм. Тийм мэдээж. Ер нь бол харьцангуй давуу талтай л салбар дээр л үйлдвэрлэлээ хийхгүй бол тэгээд одоо бол энэ амар өрсөлдөөнт болсон үед худлаа гэдэг юм улам л тодорхой болоод байна л да. За тэгээд тэгэхээр энэ хүртэл ярьсан зүйл ингээд товчлол 1 2 3 гэдэг ингээд хэлвэл яг энэ долларын ханшийн төлөв дээр 2025-26 оны өдөө хүртэл за 1 жилээр ингээд нэг дүгнэт хийлээч гэж хүсэж байна. Тэгээд долларын ханш бол өснө. Гол асуулт бол хэр хэмжээгээр өсгөөл гэдэг гол асуулт байна. Би бол огцом өсөлтийг бол яг одоогийн нөхцөл байдал дээр бол харахгүй байна. Огцом өсөх нөхцөл байдал үүсч болж шүү. Нүүрсний үн бүр их унах, экспортын тоо хэмжээ бүр багасах, зис унах гэдэг ч юм уу те. Импорт өсөх. За импорт өсөхч магадлал одоо бараг байхгүй. Эдгээр зүйлс болвол дахиад одоо огцом өсөх шалтгаан болж болцсохгүй. Яг одоогийн өнөөдрийн байдлаар гаргаж байгаа одоо нүүрсний тоо хэмжээ, үнийн дүн, зэсийн тоо хэмжээ, үнийн дүн энэ байгаа нөхцөлд бол хажуу хөдлөх боломжтой харагдаад байна. Подкастыг сонсож байгаа одоо хүмүүс юу гэж зөвлөх вэ гэхээр энэ чи одоо доллар нэлээд үнцэнтэй төгрөг нарийн үнцэн багтай хоёр валютлаа байдаг шүү дээ. Тэгэхээр энэ хоёр дээр олж байгаа хүү эсвэл төлж байгаа хүнийхээ зөрүүг харж агаад энэ одоо хүн болгонд өөр баг. Зарим нь зээлийн харьцуулж байгаа, зарим нь одоо хадгаламж харьцуулж байгаа, зарим нь бондоо харьцуулж байгаа. Энэ хоёрын зөрүүг харах хэрэгтэй. Бондоор жишээ авч ярих юм бол төгрөгийн бонд нэг 18% байна, доллар нь 10% байна, зөрүү нь 8%.
Тэгэхээр яах нь долларын бонд эзэмсэж байгаа хүн төгрөгийн бондоос илүү өгөөж олохын тулд доллар нь цаана 8%-аас илүү чангарах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр яг өнөөдрөөс 8% эх жилийн хооронд чангарах уугүй гэдэг бол магадлалын хувьд бол 50-аас арай жоохон бага байна. Одоогоор миний харж байгаагаар. Тэгэхээр иймэрхүү хүлээлттэй байгаас ойлгох хэрэгтэй. Ирээдүйд яг юу болох вэ гэдгийг 100% тааж мэддэг хүн хаач байхгүй. Тэгэхээр хан шүснэ айж хуусах төлөвтэй огцон мөсч магадгүй. Ийм нөхцөлд хүмүүс ямар арга хэмжээ авах вэ гэхээр магадлалын дагуу хөрөнгөө тарааж байршуулна гэсэн. Хуваарлаа. Тий. Төгрөг доллар руу. Тий. Бид нар бол одоо нөгөө банк зах зээл дээр ажиллаж байгаа маш хурдан маневр хийж чаддаг учраас бид нар бол зайлшгүй их шаардлага одоохондоо бол алга байна. Нөхцлөд муудаад дөрөв тодорхой хэмжээнд юм арга хэмжээ авна. Зүгээр нэг энгийн одоо юу гэдгийг хөрөнгө оруулагчид яриа л дээ. Хувь хүн. Тэгэхээр одоо юу гэдгийг 100 сая төгрөгийн хөрөнгөтэй бол за одоогийн нөхцөл байдалд бол нэг 30 саяын доллар болгож явахд бол яг зүгээр нэлээд эрсдэл дургу одоо риск аверс хүнд бол 100-аараа төгрөгөөрөө бонд байжсэн ч бас зүгээр байж болох. Аль аль нь байж болохоор хөлбөр байна гэж. Юу яараа доллар руу хөрөх бол арай болоогүй гэсэн. Нөхцөлөд бол муудаад байвал тэр талаар бодож эхлэх гэж болно. За тэгээд нөхцөлд цаашаа муудаж байгаа юу үгүй юу гэдгийг баримжилж харъя гэвэл сар болоодынхаа тоог нэг удаа хараад тахад өмнөх сараас яаж өөрчлөгдөж байна, өмнөх оны мүйтэйг харьцуулахад яаж өөрчлөгдөж байна гэдэг гол толгоонуудаа хараад тахад бас нэг юм тоочны тэд гэхгүй ч гэлээ. Төлөвийг бол барьж аваадах боломжтой гэдгийг бол одоо бас дахин давтаж хэлмээр байна. Тэгэхээр ер нь хөрөнгөний зах зээл, санхүү зах зээл дээр шийдвэр гаргахад ерөөсөө маш сайн сүлийн бодит мэдээллийг сайн авч тэрэн дээр реакшн үзүүлэх байдаг л дээ. Тэрнээс одоо 2-3 сар алгалчаад эсвэл тагсчил алгалчаад тэгээд одоо зөв шийдвэр гаргана. 6 сарын дараа тоогоо хараад дахиад зөв шийдвэр гаргана гэвэл ер нь л буруу шийдвэр гаргах байх те. Тэгээд энэ нь байнгын процесс болчихж байгаа. Маш сайн тоо мэдээллийг аваад боловсруулад тэгээ байнга нөгөө нэг таамаглаж байгаа. Байнга ирээдүй гарч. Тэгээ одоо өнөөдөр зах зээлийн ашиг байнга савж байгаатай адилхан. Бид нар ирээдүйн таамаглал бас байнга савж байдаг. Тэгээ тэрийг харж ерөнхийдөө шийдвэр гаргалтыг өнөөдрийн ирээдүйд болох үйл явдлыг өнөөдөр зураглаад тэгээ шийдвэр гаргаж явж байгаа юм. За ингээд оргил цэглэлтэй байлаа. Цаг гаргаж ирсэнд. За дээрээс тавина. Бас хүмүүст энэ долларын ханш ялангуяа тэр нөгөө бэлэн доллар, бэлэн бус доллар гэдэг ингээд нэг хэлмээр байсан зүйлүүдээ бас цагшлаар дамжуулаад асуугаад хэлүүлээд авлаа. Миний хувьд бас их баяртай байна. Тэгээд цаашдын ажилд өндрөөс өндөр амжилт хүсье. Хувийн сангийн хөрөнгө оруулалт нь улам бүр өндөр өгөөжтэй байх болтугай. Тэгээд уул нь бол одоо бас ярмаар байгаа сэдв боловч нөрөө хувийн сан учраас бас энэ олон нийтийн хил мэдээлэлцний хэрэгслэр нарийн ширийн тоо бол ярих нь хориотой байдаг. Тэгвэл хэрвээ та хувийн хөрөнгө оруулалтын санг сонирхож байгаа бол бас холбогдох боломжтой хаа гэж бодож байна. За тэгээд энэ удаагийн мөнгө ахаа нэвтрүүлгийнхаа анхны одоо подкастын дугаарыг энэ дүрээд өндөрлөе. Дараагийнхаа дугаараар бас шинэ зочдтой уулзлаа. Баярлалаа.